Хоёр давхарт байгаа тэр пүүлний усыг чи шалгана шүү, заа юу? За. Би яас. Юундаа муухай хараад байгаа юм? За, бид нар өглөө Баярмаа эгчтэйгээ уулзаж Калифорни мужийн төлөвлөлт, хот төлөвлөлт, тэгээ тээврийн төлөвлөлт ямар шуу байдалтай хийгддэг талаар нэвтрүүлгийнхаа нэг дугаарыг бэлтжээд одоо 70 давхарт сууж байна. Улаанбаатарын 70 давхар нэг давхарт байдаг бол Лос Анжелесийн 70 давхар яг 70 давхартай л байдаг юм байна. Тэгээд тэрийг нэр яагаад 70 давхар гэж нэрлэсэн юм болоо? Мэдэх юм уу? Ойрд уншигдаагүй хоолны юу нэрс байна л та. Тэвтэл, гуляаш, цойвон, будаатай ураг. Ширмэн тавтай хоол. Тийм гоё гоё зурагнуудтай. Энэ ресторан байна. Ажил боллоо. Тэгээд я баахан юм ярьсан нэр чинь. За, холго, хуушуур, цойвон, Мэти. За, Баярмаа эгч маань дайлж байна бид нарыг. Баярлалаа, Баярмаа эгч. Амьдрал хүсье. Баярлалаа. Ажилдаа түлхүү. За, бид нар сар гарan явцсан хувцас хундрынхаа одоо ээлжит угаалгыг хийх шаардлагатай болсон. Тэгэхээр юу гэхээр энэ нөгөө нэг ингээд хувцас угаалгын газар угаалгын машинуудтайгаа тэг ингээд хатаагчтайгаа байдаг. Тийчээсээ 3.75 байсан те. Энэ арай жижигвтер машин хэдтэй вэ? 2 2 доллараар ингээд угаачих юм байна. Дандаа юм төмөр зоос энэ машинаас ингээд задлаад авчиж болдог юм. Урт хугацааны аялалд явж байгаа хүмүүс бол ингээл хувцас хундраа иймэрхүү газруудыг олж ороод хувцас угаацсан их том зүгээр. Юундаа энийг гэдэг юм? Наа гар мараа Германаас ав. Тэгэл занхаачаад орой тэр пүүлний усыг бүлээн байна уу шалган заа юу? Шалгаагүй байж ижил хүйтэн одоо энэ хүйтэнд яаж сэлдэхий ингээл. Дандаа болохгүй бүтэхгүйг нь урд нь тавиад. Аюушаа урд нь ороод алах. Ой чи байж. Хойноос нь алах одоо. Хаашийн. Тэр саарал цамцтай залууг очиод суу заа юу? Ой. Үгүй яах вэ? Хүйтэн усаар угаачихсан юм чи тий. Суу наана. Өө одоо тэгэл занхаагаад. Уучлаарай ахаа. Хоёр давхарт байгаа тэр пүүлний усыг чи шалгана шүү, заа юу? За. Би яас. Юундаа муухай хараад байгаа юм? За, энэ одоо нөгөө аппликейшнаа суулгаад тэгээд энэ ч баркод уншуулангуутлаа энийг авч болно. 18 наснаас дээш хүн авах хэрэгтэй. Тэгээд дээрэс нь хамгаалтын каск заавал зүүх хэрэгтэй. За, энэ жишээ 1 доллароос эхэлдэг юм байна. Асаах нь. За, тэнгуут энэ болох дээр бас арай өөр. Энэ болонгуут unlock хийхэд үнэгүй тэгснээ минут тутамд 15 цент тооцоотой явчих юм байна. Нэг залуу бас алкоголь хэрэглэчээд энийг унаж авч байгаад хүн мөргөөд тэгээ жолооны өмнөхөө хураалгасан гэж тэгж байсан. За, ингээд Uber-ийн аппликейшнийг татахад бол энэнийхийг авч болох юм байна. За, энэ болонгуут энэ Lime S юм уу да ийм бас аппликейшн татах юм байна. За, окей.